Нэгэн бичлэгэндээ тавтай байр хэдүүлээ өнөө дахин нэг бичлэг хүрнэ. Та нар за ингээ гарснаа, за та нар энийг за миний гарч саний хугацаа байгаа л да. Ингээд за ийшээ ороод ингээд доошлуул зөө. Доошлуулахад ийм зүйл байгаа. Энэ Android хүчний зурагтай Android хүчсэн дээр татдаг. Энэ дээр ингээд Android download arc гэсэн байгаа. Энэ ингэчээд ингээд доош явуулаад энэ байна. Энэ ингээд за та нар миний бичлэгийг зогсоогоод тэр үгийг бичээд авчиж болно. Тэгвэл амархан ингэж энэ хар чинь энэ дээр дараал энэ харж байна уу? Энэ тэгэл ингэж нөгөө юу татчих санаа зоволтгүй, би татцсан. Та нарт нэр энэ хэрэгтэй сануулъя энэ. За та нарын чинь татагдахгүй бол зөө ийшээгээ ороод энэ чинь дүүрсэн байж магадгүй. Дүүрчвэл тэгээд татагдахгүй гэсэн үг. Янз бүрийн зүйл. Тийм болохоор энийг үргэлж харж яваарай. За ингээ миний бичлэг энэхүү өндөрлөлөө. За яг нотлох баримтыг нь харуулах уу та? За энэ байна. За та нар өмнө нь миний нотлох баримтыг харсан болоо дөө тэ. Та нар энийг ингэж нөгөө юунаас татаарай? Play Store-оос тий тэр YouTube-чдийн нэрийг нь хэлээд өгье. Нэр нь энэ дээр байна. Ийм та нар миний бичлэгийг зогсоогоод хараад үзчихнэ үстээ. Тэ? Би өөртөө цаг удаа явах уу. Тэ? Тийм болохоор баяртай. Мөн лайк болон subscribe дараарай..